Үзэгчдийнхээ орой амгалан айлтгая. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр бүрэг баригийн дугаараа үзүүлэхэд бэлэн боллоо. Эхлээд уламжил ёсоор зарим мэдээний товч агуулгатай танилцгаана уу. Дэлхийн 176 орондоо COVID-19 вирусны халдвар бүртгэгдээд байна. Тусгай үргийн нислэгээр 986 иргэн эх оронд баярлээ. Эх сарын 15 гэхэд шатхууны үнэ 200 төгрөгөөр буурна. Ноолуурын үйлдвэрүүдэд 300 тэрбумын зээл олгож ноолуурын үнийг 100 мянгаас бууруулахгүй байна. Азийн биржүүдийн индекс буурсаар байна. Эдгээр болон бусад мэдээллийг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөс дэлгэрүүлэн хүлээн авч үзэсгэнэ. Ноолуурын салбартаа авах зарим арга хэмжээний тухай тогтоолыг засгийн газрын өнөөдрийн хуралдаанаас гаргалаа. Тухайн тогтоолыг хэрэгжүүлснээр ноолуурын борлуулалтын үнэ буурахгүй байх, дотооддоо боловсруулах боломж нэмэгдэнэ гэж засгийн газар үзэж байна. Засгийн газрын хуралдаанаас гаргасан тогтоолоор бол ноолуурын салбарын үйлдвэрлэгчдэд хөгжлийн банкнаас 300 тэрбум төгрөгийн зээлийг олгохоор болоод байна. Бас ноолуурын улсын нөөц бүрдүүлэхэд зориулж 200 тэрбум төгрөгийн санхүүжилтийг хийх юм. Тухайн зохицуултуудыг хийснээр улсын хэмжээнд бэлтгэх нийт ноолуурын 50%-ийг нь дотооддоо боловсруулах боломж бүрдэнэ гэж хүн сэдвийн аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд улаан тайлбарлаж байна. Төр засаг зээлийн хүүгийн хөнгөлт үзүүлж за ноолуур бэлтгэн нийлүүлэгч үндэсний үйлдвэрүүдэд за нэг 3-аас 5% хүүтэй зээлийг олгоно гэсэн ийм тооцоо хийж байна. За ингээд одоо хөгжлийн банкны 10% хүүтэй зээлийг 5% хүүтэйгээр үйлдвэрлэгчид үндэсний үйлдвэрүүдэд олгохын тулд дунд нь гарч байгаа хүүгийн зөрүүг төр хариуцна гэж. За энэ одоо арга хэмжээнд бол төрөөс одоо 30 тэрбум төгрөгийн зээлийн хүүгийн хөнгөлт үзүүлэх ийм арга хэмжээг зохион байгуулахаар өнөөдөр тогтож байна. За малчтын хувьд 1 кг ноолуурыг нодон жил дунджаар 110 мянган төгрөгөөр борлуулж байсан. Энэ жил борлуулалтын үнийг нь 100 мянган төгрөгөөс бууруулахгүй байхаар тооцож зохицуулт хийнэ гэсэн тайлбарыг хүн сэдвийн аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбарын сайд өгч байна. Юуны өмнө малчид маань ноолуураа борлуулах гэж яарах хэрэггүй байна. Эхний одоо гарааны худалдан авалтын үнийг бид 100 мянган төгрөгөөр тогтооно. Цаашдаа чанартай ноолуур бэлдээд эцсийн бүтээгдэхүүн болж зах зээлд борлуулад олсон орлогоос малчдад ноолуурын урамшуулал олгох ийм механизмыг бий болгоё гэж зорж байна. За энэ жил ноолуурын үнэ одоо навс унах хэмгийн 50-60 мянган төгрөг болох гэж байна. Тийм учраас юу гэдгийг одоо нэг 60-70 мянган төгрөгөөр бидэнтэй урьдчилаад ноолуураа тушаачих, нийлүүлчих гэсэн ийм одоо хандлага бас яваад эхэлсэн байна. За тийм учраас бол энэ одоо ятгалга бид бол автахгүй байх нь зүйтэй байна. Ноолуурыг бол бид нар бэлдээд жилийн турш одоо түүнийг боловсруулж эцсийн бүтээгдэхүүн болгоод борлуулах ийм боломж байгаа. За хүн сэдвийн аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдын мэдээллээс үзвэл улсын хэмжээгээр энэ жил 10.2 мянган тонн ноолуур бэлтгэх тооцоог салбарын яам гаргасан байна. Шатхууны дотоодын зах зээлийн үнийг дахин бууруулах боломж бүрдсэн гэж уулуурхай хүнд үйлдвэрийн яамныхан мэдэгдэж байна. Холбогдох зөвлөлтүүдийг хийхээр засгийн газар болоод салбарын яамны хүрээнд яригдж байна. Шатхууны дотоодын зах зээлийн үнэ өчигдрөөс эхлэн 50-аас 100 төгрөгөөр буурсан. Цаашид шатхууны үнэ дахин буурах боломжтой гэсэн тайлбарыг уулуурхай хүнд үйлдвэрийн сайд сумын авазар өгч байна. Мобс буюу яг бүтээгдэхүүний үнэ бол нэг 26 ам доллар дээр үл ирээд байгаа. Дэлхийн зах зээлийн шатхууны өмнө ханшийн хамгийн доод үзүүлэлт гэж бол хэлж болно. Ер нь үнэ бол өсөлтийн хувьд ч тэр бууралтын хувьд ч тэр манай улсад эрэхтэй сарын хоцрогдолтой орж ирдэг. 4 сарын 15 гэдэг бол сарын дараах үнэ бол литр дээр 200 төгрөгөөр бол бууж орж ирнэ гэж та бүхэн бушууд ойлгох ёстой. За одоогоор шатхууны 40 хоногийн хэрэглээний нөөц бий. Цаашид нефтийн бүтээгдэхүүний агуулгах савнуудын хүрэлцээг нэмэгдүүлэх зохицуултыг хийн. Бас дэлхийн зах зээл дэх нефтийн бүтээгдэхүүний үн буурсан өнөөгийн боломжийг ашиглаж дотоодын шатхууны нөөцөө нэмэгдүүлэхэд анхаарна гэсэн тайлбарыг уулуурхай хүнд үйлдвэрийн сайд өгөөд байна.
Манай улс гадаадад ажиллаж амьдарч байгаа иргэдийн татаж авах ажлын хүрээнд 4 улсаас 1000 гаруй Монгол улсын иргэн эх орондоо ирсэн юм а. Өнөөдрийн байдлаар 1700 орчим иргэн тусгаарлалтанд байна. Коронавирусны халдвар авсан 6 иргэний 4-ийнх нь биеийн байдал, дунд 1 иргэний биеийн байдал хүнд, харин Франц улсын иргэний биеийн байдал тогтвортой байна. Өчигдөр Стамбул Улаанбаатар чиглэлийн тусгай үргийн онгоцоор 252 Монгол улсын иргэн ирсэн. Тэдний 24-ийг нь халдвар төвчин судлалын үндэсний төвд тусгаарлалтанд авсан бол 22 иргэнийг Цагийн төв эмнэлэг, харин үлдсэн иргэдийг жаргалант болон асралт мэд эмнэлэгт тусгаарласан байна. Тусгаарлалтанд байгаа 1700 иргэнээс 300 орчим иргэнийг с сэжигтэй тохиолдол гэж үзэн шинжилгээнд хамруулсан юм а. 3 дугаар сарын 17-нд Берлин, Москва, Улаанбаатарын онгоцоор ирсэн нэг тохиолдол бол коронавирус эерэг гарсан. Тэгээд нийт бол 6 тохиолдол бол батлагдсан тохиолдол халдвар төвчин судлалын үндэсний төвд эмчлэгдэж байна. Нийт одоо 4 удаагийн онгоцоор 1000 гаруй хүн болж байна. Бид нар үргэлжлүүлээд араас нь шинжилгээ хийгдэж байгаа. Тэгээ ер нь бол хойноосоо хийгдээд өчигдрийн онгоцоор гэхэд бас 200 гаруй хүн ирсэн. Халдвар төвчин судлалын үндэсний төвд 25 хүн тусгаарлагдсан. Тэгээ араас нь шинжилгээнүүд бол хийгдэж байна. Сэжигтэй тохиолдол гэж бид нар 309 тохиолдлыг бол авсан. 300 тохиолдлын бол онш үгүйсгэгдсэн, 5 тохиолдол бол батлагдсан байгаа. 4 тохиолдол одоо сэжигтэй гэдгээр хяналтанд бол байж байна. Коронавирусын батлагдсан 6 тохиолдол байгаа. Гадны улсаас эх орондоо ирсэн иргэдийг буруутгах, эмч, эмнэлгийн ажилтнууд руу байнга залгаж, биеийн байдлыг нь асуух, утсаар дарамтлах зэрэг хүндрэлтэй асуудал их гарч байгааг албаныхан хэлж байна. Зөөврлөгдөн орж ирсэн энэ тохиолдлууд за тэдний ар гэрийнхэнд бас сэтгэл зүйн дарамт их учирч байгаа юм байна. Эрүүл мэндийн яамны 32 3002 за бусад утсууданд бол одоо бас хэтэрхий одоо энэ хүмүүсээ дайрч дормжлох, гомдоох юм байна. За энэ бол үндсэн хуулиар олгогдсон эрхийнхээ дагуу төр засаг бол ямар ч үед иргэнэ бол хаях ёсгүй. Эмнэлгийн тусламж үйлчилгээний бэлэн байдлыг хангаж, эрчим тэмчилгээ, түргэн тусламжийг хянаж ажиллаж байна. Ачаалал нэмэгдвэл арьс өвчин судлалын үндэсний төв 107 ор бэлдсэн. Мөн зарим дүргийн эмнэлгүүдийг чөлөөлж 700 орчим ор гаргах боломж нөөц байгаа юм а. За эрүүл мэндийн сайдын туршаад улсын онцгой комиссийн шийдвэрээр бол бас нийслэлийн эмнэлгүүд бол энэ бэлтгэлээ хангаж байгаа. Эхний шатанд бол нийслэлийн эмнэлэг, Сүхбаатар дүүрэг, Сонгон хайрхан дүүргийн эмнэлгүүд, Багнуур, Налаахын эмнэлгүүдийг чөлөөлөөд нийтдээ бол 705 орыг бол чөлөөлөх бүрэн боломжтой гэсэн ийм судалгааг бол гаргаж байгаа. Нийслэл цаашдаа энэ оруудаа 2 дахь шат, 3 дахь шат, 4 дахь шат гээд ингээд бол эренблээд оруудыг хэрхэн чөлөөлөх вэ гэдэг асуудлаа бэлдсэн байгаа. Европын улс орнуудад коронавирусын тархалт өндөр байна. Тэр дундаа залуучууд өвчлөх эрсдэл их байгааг хэлж байна. Шинэ коронавирус талдварын эрсдэл дэлхийн дахны хэмжээнд маш өндөр хэвээрээ байгаа. За Европын бусад бол өнгөрсөн 24 цагийн дотор шинээр одоо халдвар 10,911-ээр нэмэгдсэн байна. За Намхан далайн баруун бусад шинэ халдварын тохиолдол 312-оор нэмэгдсэн байна. За дэлхийн нийтийн хэмжээнд нийт бүртгэгдсэн халдварын тоо 191,127 гэсэн мэдээллийг өгсөн байна. Коронавирусын эсрэг вакцин албан ёсоор 5-аас 6 сарын дараа гарна гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэдээллээ. 9 болон 10 дугаар саруудад дахин дэгдэлт гарах магадлал өндөр байгаа учраас анхаарал болгоомж алдахгүй байхыг мэргэжлийнхэн сануулж байна. Дэлхийд даяар тархаад байгаа коронавирусын эдгэрэлт 42% байгаа юм а. Манай улсын хэмжээнд өнөөдрийн байдлаар 1734 хүнийг 21 цэгтээ тусгаарлан ажиглалтыг хийж байна. Тусгаарлалтанд байгаа хүмүүсийн орчин нөхцөл харилцан адилгүй байгаач хүн амьдрах наад захын шаардлагыг бүрэн хангасан дулаан байртай, халуун хоолтой байлгаж байгаа гэдгийг албаны хүмүүс хэлж байна. Гэтэл зарим хүмүүсийн зүгээс илүү өндөр түвшний үйлчилгээ шаардаж халдвар хамгааллын дэглэмийг зөрчгөөр завдах тохиолдол гарч байгаа юм а. Улс орондоо онцгой нөхцөл байдал үүсчихсэн ийм үед мэргэжлийн байгууллагын үйл ажиллагаанд саад хүндрэл учруулах, аливаа үйлдэл гаргах юм бол онцгой байдлын тухай хуулийн дагуу хатуу хариуцлагыг хүлээлгэх заалттай юм а. Засагтай бол засагтай, хуультай бол хуультай. Тусгаарлалтад байгаа хүмүүсийн тээшийг шууд өгөхгүй. Тээшинд ямар нэгэн вирус байх боломжтой учраас тодорхой хугацаанд хадгалж байгаад өгөх Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан зөвлөмжийн дагуу ажиллаж байгаа. Гэтэл зарим иргэд тээшнээсээ хувийн эд зүйлээ аавна гэдэг байдлаар албаагч нартаа муудалцаж хэрүүл маргаан үүсгэх, дарга албан тушаалтнуудаар уцтуулах явдал гарч байгаа юм байна. Мөн зарим иргэд гадагш гарах, тагтан дээр гарах гэх мэт хүсэлт тавьж халдвар хамгааллын дэглэм зөрчихийг завдсан байна. Тэгэнт халдвар хамгааллын дэглэм сахиулж байгаа бид нар бүгдээрээ сахинаа. Тэр найз нөхөд ах トゥ хамаатан садан дарга цэргүүдээр яриулаад байна. Хүлээж авахгүй, шулуун хууль, халдвар хамгааллын дэглэм. Энэ хүмүүсээ хамгаалж, гадагш нь гарахгүйгээд арга хэмжээ авчих. Мэргэжлийн байгууллагын хийж байгаа ажлыг хэн ч байсан дагаж мөрдөнө.
Тэрийг бас давхар одоо энэ хэвлэлийн баг хурлаар дамжуулж хэлье. Ер нь альва ажлыг зохион байгуулж яхад дундуур нь орж ирээд элдв одоо янз бүрийн асуудал үүсгээд ах トゥ хамаатан саднараа тэр таньж мэддгээрээ дээрээс доороос яриулдгаа болоороо. Хатуу үйллээ шин шуурхаш та бас. Хүнсний худалдаа үйлчилгээний газруудад хяналт шалгалтыг эрчимжүүлэн ажиллаж байна. Шалгалтаар 6,000 гаруй зөрчил илрүүлж 5,000 гаруйг нь газар дээр нь арилгуулсан байна. Бизнесийн байгууллагын хувьд ашиг орлого нь буурчихсан хүнд байгаа учраас аль болох торгуул шийтгэл ноогдуулахгүйгээр зөрчлийг арилгуулах талаар ажиллаж байгаа. Гэвч зайлшгүй арга хэмжээ авахаас өөр аргагүй нөхцөлд хатуу арга хэмжээг авч байгаа гэдгийг хэлж байна. Яалтчгүй хэрэглэлтийн хугацаа дууссан, муутсан, хадгалтынхаа явцад чанар аюулгүй байдгийн шаардлага хангаагүй 1204 нийт төрлийн 650 литр 400 кг 16321 ширхэг нийт 28 сая 394 мянган төгрөгийн хүнсний бараа бүтээгдэхүүнийг устгалд оруулсан. Инкээс өөр арга байхгүй. Иргэд айд сандралдан хүнс нөөцлөх явдал өмнө нь гарч байсан. Үүнийг далимдуулан зарим худалдаа үйлчилгээний газрууд үндэслэлгүйгээр үн хөөрөгдөхөөс сэргийлэн ажиллаж байна. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчдийн төлөө газар 115 дугаарын утсаар иргэдийн гомдлыг хүлээн авч байгаа. Мөн улсын байцаагч нар томоохон зах худалдааны төвүүдэд ажиллаж хэрэг үндэслэлгүйгээр үнэ нэмсэн бол торгуул ногдуулж байна. 3 дугаар сарын 16-ны өдөр бол Монгол улсад коронавирусын тохиолдол нэмж бүртгэгдсэн. За энэ энтэй холбогдуулаад 16-ны орой бол мэдээлэл хийгдсэн байгаа. Тэгэхээр энтэй холбогдуулаад 17-нд бол бас өмнө болж исэн үйл явдалтай адилхан одоо мах хүнсний бүтээгдэхүүний үнийн өсөлт зохиомжтой өсөлт бий болох вэ гэдэг энийг бий болгохын тулд за 17-ны өглөө бол бүх ихэнх одоо томоохон худалдааны төв захууд дээр бол улсын байцаагч нар гарч хяналт шалгалт хийж ажилласан. За 17-ны өдөр бол ямар нэг байдлаар одоо үнийн зохиомжтой өсөлт бол гараагүй. Өмнөх нислэгүүдээр ирсэн хүмүүсээс зарим нэгийг тусгаарлаагүй сул чөлөөтэй явж байна гэсэн мэдээлэл олон нийтийн сүлжээгээр тархаж байсан. Үүнийг онцгой комиссийн зүгээс няцаалаа. Хэрвээ үүнтэй адил олон нийтийг түгшээсэн өдөө хатгсан худал мэдээлэл түгээх юм бол хатуу арга хэмжээ аавна гэдгийг мөн сануулсан юм а. Гадаад харилцааны яамнаас мэдээснээр Европын холбооны гишүүн улсуудын тэргүүнээр хуралдаж 3 дугаар сарын 17-ноос 30 хоногийн хугацаанд Шенгений бүсийн хилээр иргэдийн зорчих хөдөлгөөнийг төр зогсоосон. Монгол улсын иргэдийн хувьд Европын холбооны гишүүн улсад байнгын оршин суух зөвшөөрөлттэй бол энэ шийдвэр хамаарахгүй. Харин богино хугацааны визээр зорчих бол 4 дугаар сарын 17-ны хүртэл Шенгений бүсэд гадаад улсын иргэдийг нэвтрүүлэхгүй байна. Энэ хугацаанд бараа ачаа тээвэрлэлт хэвийн үргэлжилнэ. Шаардлагатай тохиолдолд энэ хугацааг сунгах магадлалтай байна. Шенгений бүсийн гишүүн улсууд өөрсдийн дотоодын хилийн хяналтыг сэргээсэн тул Шенгений бүс дотор зорчигдсон тухайн оршин сууж байгаа улсынхаа засгийн газраас гаргасан мэдээллийн талаар өөртөө ойр байгаа Монгол улсын элчин сайдын яамнаас мэдээлэл авах хэрэгтэйг сануулсан байна. Дараагийн мэдээ. Тусгаарлалтанд орсон зарим иргэдийн зүгээс гоо сайхан ариун цэврийн хэрэглэл гэх мэт хэрэгцээ зүйлсээ авмаар байна гэсэн хүсэлтийг байнга гаргаж байгаа юм байна. Тиймээс иргэдийн энэ хүсэлтийг харгалзан улсын онцгой комисс шийдвэрлсэний дагуу өнөөдөр тусгаарлах байруудад 10-аас 16 цагийн хооронд эргэлт хүлээн авлаа. Ингэхдээ түргэн муудаг хүнс, согтууруулах хундаа, хутга, мис гэх мэт зүйлсүүдийг хоригдсан юм а. Манай сурвалжлах хэсэг бага баянгийн тусгаарлах байранд ажиллаж нөхцөл байдлыг сурвалжллаа. За улсын онцгой комиссийн шуурхай штабаас зохион байгуулж байгаа одоо энэ хилийн чандад байгаа иргэдийг эх оронд нь авчрах үйл ажиллагаа бол үргэлжилсээр байгаа. За өчигдөр гэхэд бол шөнийн 1 цагт Туркийн Стамбул, Улаанбаатарын чиглэлийн онгоцоор бол 252 иргэн Монголд ирсэн байгаа. За 252 иргэн дээр нэмэгдээд нисэх багийн бүрэлдэхүүн 15 хүнийг нийлүүлээд одоо бас тусгаарлах байруудад байрлуулах, биеийн байдлыг нь үүсгэх, хянах зэрэг ажлыг бол өчигдөр албаны хүмүүс шөнийн 4 цаг хүртэл зохион байгуулж ажилласан байна. За ер нь бол нийтдээ одоо Сөүл, Улаанбаатар, Токио, Улаанбаатар, Берлин, Москва, Улаанбаатар гэсэн ийм чиглэлийн нислэгүүд дээр нийтдээ бол 986 иргэнийг бол эх оронд нь авчираад байгаа. За эдгээр иргэдийг бол зөч зочид буудал, онцгой байдлын ерхий газрын жаргалант сувлал, баг баян зохицолбор, асралт мед эмнэлэг, халдвар төвчний судлалын үндэсний төв цэргийн нэгдсэн эмнэлгүүдэд хуваан байршуулад байгаа маа. За миний яагийн зогсож байгаа газар бол баг баян гэж одоо ийм зохицолбор газар байна. Баг баян зохицолбор газарт бол яг одоогийн байдлаар 100 гаруй хүнийг тусгаарлаад одоо хяналт хийж байгаа. За өнөөдрөөс бол бас энэ тусгаарлагдсан
байруудад байгаа хүмүүст бол ар гэрийнхнийхэн зүгээс эргэлт эрхийг зөвшөөрсөн. За шаардлагатай ариун цэврийн хэрэглэл, шүдний оосойз, цагаан хэрэглэл гэх мэт одоо ойр зур хэрэглэх зүйлүүдийг нь ар гэрийнх нь өнөөдөр авчирч өгч байна. Оосойз, алчуур, тэр нүүр гарны алчуур, тиймэрхүү цагаан хэрэгслийн юмнууд хэрэгтэй гэж байна. Хөл хорж байгаа нь бас нэг бодлын маш зөв юм байгаа юм л та. Тэгээд гадны орж байгаа ингэж та хэдийн энэ харуул хамгаалалт нь бас сайн байна. Тэгээд энд нь тэгээд цаашдаа ажилтнад амжилт хүсээ бүгдээрээ хариуцлагатай байгаарай л гэж хэлмээр. Мэдээж хориглох зүйлсийг оруулах байгаа хям, шуфрад удаан халгалах нөөцлөсөн бүтээгдэхүүн бид нар оруулах байгаа. Мөн ийм бол имийн төлөв масруулах хэсэг болоод нөлөөт бодис эдрийг оруулах байгаа. Манайх одоо ингээд доор ингээд үзлэг шалгалтаа хийгээд ард иргэд нааша дээшээ яваад аюулгүй бүс өрөө дундын цагаар яваад манай энэ албаагчд хүргэж өгж байгаа. Та нар өөрсдөө харж байгаа. Хүргэж өгөөд манай албаагч доотлолт нь ийшээ нэг давхар дорнгод ресепшн гэх нэг юм болон байгаа. Тэр болонд аваачаа тавилаа ресепшн бид нар хөтөлбөр хамгаалах хувцастайгаа нэрийн нуушлаа өрөөний тоотыг харлаа. Тэр хүнд нь буцаагаад хаалган тогшоол оруулж өглөө. Ерөөсөө ийм ажиллагаа болгож байгаа. Зарим нэгэн барилга нь бол эрт баригдсан учраас жоохон хүйтэн дүү энэ төр байна гэсэн тийм улсууд ярьж байгаа. Тэгвэл бол бид нар дотор нь хуваарлт хийхдээ хараад одоо гэр бүлийн хүмүүсийг хоёроор нь оруулах, хамтд нь оруулах, хөгшин настай улсуудын наран талтай өрөөдөө оруулах, жоохон тийм залуучуудаа бол гайгүй бас төсвөртэй тийм хүйтэн их гээд ахааргүй өрөөнд нь оруулах. Ийм арга хэмжээ авсан. За хоол ундны хувьд бол бид нар өдрийн 4 халуун хоолоор хангаж байгаа. Өглөөний хоолтой, өдөр 1-2 дугаар хоолтой, орой бас хоолтой. За тэгээ ер нь өгөхдөө бол одоо энэ зааварчилгаа өгсөний дагуу онцгой байдлын 3 сарын 14-ний тушаалын дагуу энэ улсууд өөрснөө гэрээсээ цагаан хэрэгэлтэйгээ аяг шанагтайгаа ахын ариун цэврийнхээ цаас бүх юмтайгаа ирэх ёстой. Гэтэл ирж байгаа улсууд болохоор ерөөсөө юу ч гүй ирчээл биднээс бүх хангалттай нэгж байгаа. Оросын холбооны улсын засгийн газараас коронавирусын эсрэг олон арга хэмжээг хэрэгжүүлж эхэлсэн байна. Оросын холбооны улс гадаад улсаас ирсэн бүх хүмүүсийг тусгаарлан дэглэм зөрчсөн хүмүүст хуулийн хариуцлага хүлээлгэх, Европын холбоо, Америкийн нэгдсэн улс, Их Британи, Нурд Ирландын нэгдсэн вант улс, Норвеги, Швейцар зэрэг улсуудтай агаарын тээврийн хөтөлбөрийн хязгаарлалт хийх. Гадаадын иргэдийг Оросын холбооны улсад 3 дугаар сарын 18-наас 5 дугаар сарын 1-ний өдрийн хүртэл нэвтрүүлэхгүй байх. Ерөнхий боловсролын сургууль, ихэнх сургуулиудын дараах утас имэйл хаягаар холбогдож дээр дурдсан бомтуудаар хил нэвтрэх тухайга урьдчилан мэдэгдэж бүртгэл хамрагдсанаар хилээр саадгүй зорчих боломжтой юм байна гэж манай сурвалжлагч хорлоо Москва хотоос мэдээ. Бизнесийн болоод хэрэглээний зээлийн үндсэн болон хүүгийн төлбөрийн 90 хоногоор хойшлуулах хэрэгцээ боломж нэгдсэн. Эхний ээлжинд зээлдэгч 90 хоногийн хугацаанд үндсэн өр зээлийн хүүг төлөхгүй байхаар журамд өөрчлөлт оруулж. Агуулга хатгалан зээлийн хоршоодод ижилхэн үйлчлэх юм а. Баян зүрх дүүргийн иргэн Динсма хуваарийн бизнес эрхэлдэг. Бизнесээ өргөжүүлэхийн тулд банк санхүүгийн байгууллагаас 2 сая төгрөгийн зээл авчээ. Би пеншн фондод өртөө тэр сард нэг 230 мянган төгрөг төлдөг 35 орчим тий. Тэгээ одоо энэ төрөөс нь 800 мянга тэгээд тог устдаагаа сая гаруй төгрөг төлдөг. Одоо улам нэмэгдээл энэ гэсэн үг шүү дээ сард. Орлоготой болохоор бид нар чинь зовлонгүй өгчдөг, орлогогүй болохоор ч өгөх юм байхгүй юм чи. Энэ нөхцөлд бол энэ зээлийн чанар буюу хугацаа хэтэрэлт бол асар их болох нэ. Тэгэхээр энэ дээр бодлогын тэм шийдвэр гарсан, зохицуултын бодлогын шийдвэр гарсан. Ерөнхийдөө бол бид түр хэллээ зээл одоо төлөх үүргийг бол үүргээс чөлөөлөөгүй, хүүгийн төлбөрийг чөлөөлөөгүй юм шийдвэр. Өөрөөр хэлбэл тодорхой хугацаанд яг энэ хямралын гэх юм уу энэ зориуд цэрийн
онцлоглон тогтоосон хугацаанд бизнес нь саатсан, тасалдсан, үйл ажиллагааны орлого нь багассан ийм улсуудад бол тийм боломжийг олгож өгөөч гэдэг ийм шийдвэр гарсан юм. Банк санхүүгийн байгууллагуудаа засгийн газрын шийдвэрийг дагаж ажиллахаа мэдэгдэж байна. Өнөөдрөөс эхлэн иргэдээс зээлэн төр хойшлуулах хүсэлтийг хүлээж авч эхэлсэн байна. Доогор нэг 10-аад гишүүний маань өргөдөл ирээд асуудлыг тухай бүрэн шийдвэрлээд төлөлтөг хойшлуулад явж байгаа. Анх зээлдэгч маань зээл авахдаа ямар материал бүрдүүлээд орлогын хүсрээ яаж нотолсон байна. Одоо тэр бизнес нь яг энтэйгээ уялдаа зогсчод байна уугүй юу гэдгийг мэргэжилтнүүд маань өөрсдөө тухай бүрэн одоо тодорхойлоод тулган баталгаажуулдаг хийсний үндсэн дээр шийдвэр гараад гэрээнд бол дахин өөрчлөлтийг оруулад шинжилсэн одоо ерөн төлөлтөй хуваараа гаргаж ажиллаж байгаа. Санхүүгийн зохицуулах хороонд бүртгэлтэй 530 гаруй банк ус санхүүгийн байгууллага байна. Цар тахлыг тархахгүй байх хүрээ хязгаарыг дагуулахгүй тулд заавар зөвлөмжийг чанд мөрдүүлэх үргийг төрийн албан хаагчид гүйцэтгэж байна. Нийслэлийн хэмжээнд 7000 гаруй албан хаагчид өндөржүүлсэн бэлэн байдлын үед ажиллаж байна. Өндөржүүлсэн бэлэн байдал зарласан цаг мөчөөс хойш өнөөдрийг хүртэл төрийн тангараг өргөсөн алба хаагчид годомж талбайд 24 цаг ээлжлэн эргүүл хийж байна. Тэдний нэг нь нийслэлийн аялал жуулчлалын газрын мэдээллийн ажилтан Буян болд. 7 хоногийн 3 өдрийг албан конторт ажиллаж, харин үлдсэн 2 өдөрт нь эргүүлд гарч иргэдэд мэдээлэл түгээн ажиллаж байна. Түүний сарын цалин 550 мянган төгрөг. Тангараг өргөсөн төрийн албаагч үүрэг хүлээсэн цагт цалин урамшуул нэмэгдэхгүйж төрийн нэрийн өмнөөс залуус ачаа үүрэг тангарахтайг хэлж байна. Үндсэн чиг үүрэгт нь хараалаагүй гэсэндээ төрийн албаа хаагчийн үндсэн үүргийн дагуу улсын онцгой өндөржүүлсэн бэлэн байдал ажиллаж байна. Энэ бол миний хувьд бол маш их хариуцлагатай ажиллах гэж бодож байна. Үндсэн зөвлөгөөний хөтлөө зэрэг маска зүүх, нус цэрэг ил хаяхгүй байх, гараа тогтноос авандаж угаах гээд аж ахуй нэгжүүдээр мөнгө бидэн шалгалт хийж байгаа. За зөвлөгөөнүүдийг өгч ажиллаж байна. Буян болчиг олон залуус үүргээ хумсарлаж төрийн албанд ажиллаж байгаа. Тэд тангараг өргөсөн төрийн албаагчид учраас үгүй гэж хойшсох эрх байхгүй. Онц байдал, галус, гамшиг тохиолдоход хамгийн түрүүнд төрийн албаагчид дайчлагдаж ажилдаг юм а. Багаараа бид бол одоо 24 цагаар жижүүрлж ажиллаж байна. Төрийн албан хаагч чинь өөрсдөө тангараг өргөсөн усуд. Тийм ээ. Тийм учраас одоо бүхэн одоо хичээнгүйлэн ажиллаж байна. Эргүүлийн үүргийг гүйцэтгэж байгаа албаагчид иргэдэд амны хаалт тогтмол зүүх, нус цэрээ ил задгаа хаяхгүй байх, олон нийтийн газраас очихгүй байх гэсэн нийтлэг зөвлөгөөг иргэдэд хүргэж ажилдаг. Тэд ажлын өдрүүдэд өглөөний 10 цагаас 20 цаг хүртэл, амралтын өдрүүдэд 11 цагаас 19 цаг хүртэл иргэдэд мэдээлэл түгээдэг юм. Эргүүл хийж байгаа алба хаагч нар маань ерөнхийдөө зүгээр зөвлөгөө сэрэмжлүүлэг өгж явах ёстой. Нийслэл дүүргээс бас давхар нэмэлтээр төрийн алба хаагч нар, нийслэл дүүрэх хорооны төрийн алба хаагч нар явж байгаа гэсэн үг. Нийтдээ яг эргүүлд болохоор за 3 одоо дүүргээс нийслэлээс болон дүүргээс хорооноос алба хаагч нар нийлж байгаа гэхээр одоо нэг 20 хэд 20-с 30 хүн тий энэ одоо эргэх тойргоор ингэж эргүүлд гарч явж байгаа гэсэн үг. Тэгээ гараа сайн хариуцлагч бай. Тэгээ олон хүний газар бит яв. Ер нь байх гэртэй байхыг илүүд үзье гэсэн зөвлөгөө өгч байгаа. За ер нь бол сайн хүлээж авч байгаа шүү. Яг зарим нь бол яг бэлтгэлгүй эсвэл гэртээ марцсан ч юм уу тиймэрхүү асуудалтай. Ажлаа хийж байгаа алба хаагчийг хүндэтгэн тавьсан шаардлагыг биелүүлэх нь иргэн таны үүрэг юм. Мэдээлэл авч байгаа иргэн зөвлөгөө өгч байгаа алба хаагчийн хамтын ажиллагаа хамгийн чухал гэдгийг албаныхан хэлж байна. Хөтөлбөрийн дараагийн анхаарал хандуулцгаана уу.
Оросын холбооны улсаас Дорнод аймагт орж ирсэн хээрийн төмрийн улмаас 3290 га талбай шатсан байна. Тус аймгийн Баян улс сумын төвөөс хойд зүгтээ 60 км оршихо өвөр Ирээн багийн 80 га гэдэг газар Монгол улсын хилийн дугаар тэмдэгтийн чиглэлээр Оросын холбооны улсаас хээрийн төмөр орж ирсэн тухай дуудлага өчигдөр 11 цаг 35 минутад онцгой байдлын газарт ирсэн юм байна. Дуудлагын дагуу аймгийн онцгой байдлын газрын 12 хилийн цэргийн дугаар ангийн 25 албан хаагч болон Баян уул Цагаан овоо сумын 44 иргэн нийтдээ 81 хүн очиж ажилласны эцэст төмрийг 17 цаг 30 минутад бүрэн унтраалаа. Энэ гал төмөртэй нийт 3290 га талбай шатсан гэж онцгой байдлын ерөнхий газраас мэдээлж байна. Өмнөгов аймгийн Хамбогд суманд гашуун сухайт шивээ хөрөнгийн 2 бомб бий. Мөн иргэдийн хөдөлгөөн ихтэй сум учраас халдваргүйжүүлэлт хамгаалалтыг өндөр түвшинд хийж байна гэж сум орон нутгийн удирдлага мэдээлж байна. Хамбогд сумын онцгой байдлын албан хаагчид орон нутаг руу орох гарах цэгүүдэд ариутгал халдваргүйжүүлэлтийг хийж иргэдийн халууныг хэмжиж асуумжийг тогтмол хөтлөн ажиллаж байна. Манай Өмнөгов аймаг бол 2 бомбтой учраас ялангуяа 3 төс сум Хамбогд сум бол одоо өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж байна. Тэгэхээр энэ хязгаарлалт ерөөсөө орж гарах бүх хөдөлгөөн дээр манай онцгой байдал цагдаа мөн эмнэлгийн одоо ажилчид бол энд бол одоо яг бүртгэл хяналтыг бол хийж байгаа. Тэгэхээр бид нар одоо Өмнөгов руу ордог Хамбогд сум руу Монгол улсын хэмжээнд одоо Улаанбаатар руу орж ирэх гэсэндээ орж ирж байгаа бүх хүмүүсийн одоо халууныг хэмжиж байна те бүртгэл хийгдэж байна. Энэ бол маш одоо хариуцлагатай зөв үйл ажиллагаа. Тэгэхээр манай Өмнөгов аймаг Хамбогд сум ер нь Өмнөговын нутаг дэвсгэр дээр нэвтэрж байгаа аль ч одоо аймаг сумын ард иргэд бүгд одоо энэ халуунаа үзүүлдэг бүртгэлд бол хамрагдаж явж байгаа. Улсын онцгой комиссийн шийдвэрээр сургууль цэцэрлэгийг 3 дугаар сарын 30-ны өдрийг хүртэл карантинлах шийдвэрийг гаргасан. Гэвч манай улсад коронавирусын халдварын тохиолдол 6 тохиолдолд бүртгэгдсэн байгаа учраас хөл хоройг сунгах хэсэг асуудал яригдж эхлээд байна. Боловсрол соёлын шинжлэх ухаан спортын сайд Баатар бэлэг өчигдөр хэвлэлийнхэнд хандаж эрүүл мэндийн яамнаас судалгаа мэдээлэл санал авсны дараа энэ баасан гарагт сургууль цэцэрлэгийн хөл хоройг сунгах хэсэг саналаа улсын онцгой комисс түргүүлнэ гэж мэдгдсэн юм а. Харин эрүүл мэндийн яам сургууль цэцэрлэгийн хөл хоройг дахин 1 сараар сунгах байр суурь илэрхийлсэн байна. Гадаад улс орнууд хорой цэрэн чангалж манай улсад коронавирус зөөвөрлөгдөн орж ирсэн үед хорой цэрийн дэгдмийг үргэлжлүүлж халдвар дарахаас урьдчилан сэргийлж байгааг яамнаас хэлж байна. Тиймээс сургууль цэцэрлэгийн карантиныг сунгах хэсэг талаар улсын онцгой комисс шийдвэрээ гаргах юм а. Өнөөдрийн байдлаар онцгой байдлын ерөнхий газарт 1.5 тэрбум төгрөгийн мөнгөн хандив 300 сая төгрөгийн бараа материалын хандив ирсэн байна. Өнөөдөр геоте сургуулийн сурагчид өөрсдийн цуглуулсан орлого онцгой байдлын ерөнхий газараа хандивсан байна. Хүүхдүүд гар урлаар бүтээл хийж өөрсдийн зурсан зургаан зурж гэрээрэн бялуухийн онлайнаар борлуулан хандив мөнгөн олсон юм байна. Энэхүү сайн улсаа энэ бид эцэгхээсээ бэлэн мөнгө авахаас илүүтэйгээр насныхаа онцгой тохируулсан ажил хийж орсон орлохоор хандив өгдөг боломжтой. Халуун цэгтэр үр гүйцэж байгаа эрүүл мэнд, цагдаа, онцгой байдал, мэрэгжлийн хяналтгаар бүхэл байгууллагын албан хаагчдын хувьд сэргэлэл хамгаалах одоо зориултын одоо хэрэгслүүд болон одоо хариуцлагын бодис, амны хаалт гэх мэт яаралтай одоо хамгаалах хувьд сэргэлийн хангамжийг сайжруулах, дээр нь одоо үр гүйцэтгэх боломжийг бүрдүүлэхэд бол зарцуулж байгаа. Монголчуудын дунд ахуйн хэмжээний аригталт буурахгүй байна. Энэ нь гэмт хэрэг өсөх сэтэл болохоос гадна халдвар төвчлөлийн тархалтын энэ цаг үед анхаарлаа унгах нэгэн хүчин зүйл болж байгааг мэрэгжилтнүүд сануулсаар байна. Зарим иргэдийн дунд ариг согтууруулах хундаа коронавирусны халдвараас урьдчилан сэргийлнэ гэсэн буруу ойлголт байгаа юм. Спиртэн найрлагатай зүйл гадаргуу тогтсон халдвараас сэргийлнэ. Харин ууж хэрэглэх нь биеийн дархлааг унгадаг юм байна. Дархлаа л бодно шүү дээ. Тэгээ дархлаа дэмжинэ гэсэн үг биш шүү дээ. Тэр бол харин худлаа зөвхөн борлуулалтаа нэмгсэн тийм бол гэж бодож байгаа. Гадуур хүмүүсийн тийм яриа бол зөндөл баг шүү. Ганцхан удаа ариг хууж согтлоо гэж бодоход наад зах нь таны мэдрэлийн 20 мянган эс дахин сэргэхгүйгээр мөхдөг байна. Өөрөөр хэлбэл ариг согтруулах хундаа тогтмол хэрэгэлдэг хүн мартамхай болно. Мөн таны дархлаа унаж байдаг байна. Арих ууснараа бол коронавирусыг бол огт устгахгүй. Энэ бол огт худлаа. Тэр итгэл Иранд болохоор энэс болоод маш олон хэдэн зуун хүмүүс насарсан байсан. Арих уугаад тэгээд амь насаа алдсан ийм харамсалтай хэрэг гарсан байсан учраас та бүхэн хатуу гадаргууг одоо халдваргүйжүүлэх тий спирт бүхий одоо ийм ариутгачаар гараа ариутгах эднэр гэдэг дээр л хэрэглэнхээс л ууж болохгүй гэдгийг бол
анхааруулж байна. Монгол Улсын архины хэрэглээ бол манай нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн халдвар төсөвч онцлогийн эмчлийн шилтгэн ажиллагчдын жилийн судалгаа гэдэг 4 жилд нэг удаа хийгдэх судалгаагаа за одоо судалгааны үр дүнгээс харахад сүүлийн 1 жилд хүн амын буюу одоо судалгаанд хамрагдсан хүн амын 22% нь арх хэрэгжилж байна гэсэн байгаа. За сүүлийн 1 сарын хэрэглээг аваад үзэх юм бол одоо судалгаанд хамрагдсан хүн амын 34% нь арх хэрэгжилдэг гэсэн судалгаа гарсан. За сүүлийн 1 сард эрэгтэйчүүд ямар одоо татвамжтай, эмэгтэйчүүд ямар татвамжтай хэрэглэдэг юм бэ гэдгийг одоо судалж үзэхэд бол эрэгтэйчүүд бол 1 сар 5 удаа, эмэгтэйчүүд 3 удаа гэсэн ийм судалгаагаа. Тэгэхээр архины хэрэглээ бол үнээс харахад одоо өндөр байна гэж харагдаж байна. Дархлаа дэмжих хамгийн зөв арга бол согтууруулахундаа хэрэглэхгүй байх. Эрүүл зөв амьдралын хэвшил юм. Өөрөөр дархлаа дэмжих эм бэлтгэл байхгүй гэж судлаачид онцолж байна. Зөв хэв маяг чинь л биднийг одоо аврах хамгийн гол чухал дархлааг дэмжих хүчин зүйл болт юм а гэж хэлмээр байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээллээр арх хэтрүүлэг хэрэглэсний улмаас жилд 3 сая хүн нас барж байгаа юм а. Одоо түвшин та бүдгийн анхаарлыг дэлхийн мэдээнд хандуулъя. Мэдээлэл хүрэхээр Алтан гэрэл студид бэлэн болсон байна. Орой мэдрэг. За орой мэд. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас цар тахлын хэмжээнд хүрсэн хэмээн зарласан шинэ төрлийн одоо коронавирусны халдвар дэлхийн одоо олон улсад тодруулахмал 176 орн за нутаг дэвсгэрт болвол бүртгэгдээд байгаа талаарх мэдээллийг өгөөд байгаа юм. За бүгд найрамдах Хятад ард улсын Ухаан хотод анхлан голомтлон дэгдэж эхэлсэн вирусээр дамжин халдварладаг уушгины хатгаа өвчин дэлхийн техник амьдралын хэв маягийг өөрчлөхөд хүргэж байна. Олон улсад засгийн газрууд, төв банк, томоохон үйлдвэр компаниуд үйл ажиллагааны чиглэлээ өөрчлөн эхнээс хязгаарлалт тогтоож байгаа нь үүнийг баталж байна. Дэлхийн улс орнуудад хамгийн сүүлийн одоо энэ вирусны халдвар хэр тархаж байгааг үндэсний хэмжээний засгийн газруудын зүгээс авч хэрэгжүүлж байгаа шинэ арга хэмжээний талаарх мэдээллийг эхлээд хүргье. За сүүлд 18 цагийн байдлаар ирсэн мэдээллээр дэлхий дээр коронавирусаар халдварласан хүний тоо 221,290, за нас барсан хүний тоо 8,997, эдгэрсэн хүний тоо 85,785-д хүрсэн байна. Мөн халдвар авсан хүний тоо нэг өдрийн дотор 2,502, за нас барсан хүний тоо 54-өөр нэмэгдээд байгаа юм а. Цар тахлын талаарх хамгийн сүүлд 18 цагийн байдлаар ирүүлсэн мэдээллээр бүгд найрамдах Хятад ард улсад халдварын шинэ тохиолдол 34-оор нэмэгдэж нас барсан хүний тоо 8-аар нэмэгдсэн байна. Энэ хооронд Хятадын талаас шаардлагатай байгаа эм бэлтгэл эмчилгээний хэрэгсэл онцлогын аппаратыг Оросын холбооны улсад нийлүүлэхэд бэлэн гэдгээ илэрхийлээд байна. Энэ тухай Хятадын гадаад хэргийн сайд Вани мэдэгдэхдээ бүгд найрамдах Хятад ард улс COVID-19 вирусны голомтоор нэрлэгдэж их хэмжээний хохирол амсаж эхлэх үед Оросын холбооны улсын талаас ихээхэн тусламж үзүүлж байсан явдалд талархаж байгаагаа мөн илэрхийлсэн байна. COVID-19 вирусны халдварын тохиолдлоор Европ болон Америк нэгдсэн улс тэргүүлж байна. Америкийн конгресст COVID-19-оор халдварласан 2 ч улс төрж байна. Америк нэгдсэн улсад нэг өдрийн дотор 205 шинэ тохиолдол нэмэгдсэн бол нас барсан хүний тоо 5-аар нэмэгдэжээ. Мөн одоо тус улсад COVID-19 вирусны дэгдэлтэй тэмцэхийн тулд бүгд найрамдах Хятад ард улстай хамтран ажиллахад нээлттэй гэдгээ хоёр тал бол мэдэгдсэн. Тодорхойлбол дэгдэлтийг тогтоох, зогсоох, мөн вирусны эсрэг вакцин гарган авах зэрэг чиглэлээр хамтран ажиллахад нээлттэй байх болно гэдгийг илэрхийлжээ. Тэгвэл бүгд найрамдах Солонгос улсад өнөөдөр шинээр 152 тохиолдол нэмж бүртгэгдсэн бол нас барсан хүний тоо 7-оор нэмэгдээд байна. Манай хойд хөрш Оросын холбооны улсад шинээр COVID-19 тохиолдол нэмж бүртгэгдээгүйч нэг өндөр настан нас барсан мэдээлэл сүүлд ирээд байна. Шинэ Зеланд өнөөдрөөс улсынхаа хэлийг хаалаа. Мөн иргэдээ гадаадад улс орн руу шаардлагагүй бол зорчихгүй байхыг уриалсан байна. Тус улсад одоогийн байдлаар халдвар болсон хүний тоо нэг өдрийн дотор 8-аар нэмэгдэж нийт 28-д хүрсэн байна. Австрали улс маргаашнаас гадаадын иргэдийг улсынхаа хэлээр нэвтрүүлэхгүй байх шийдвэр гаргасан. За түүнчлэн Австралийн нөөцийн банк коронавирусны дэгдэлтээс уршгаар учирч болох эдийн засгийн хохирлыг багасгах урьдчилан сэргийлэх зорилгоор зээлийн хүүг Тэг.5-аас Тэг.25 1% болгон бууруулжээ. Үүнээс гадна коронавирусны дэгдэлтээс болж Австралийн иргэд хүнсний дэлгүүр болон эмийн сангаас их хэмжээний худалдан авалт хийж байгаа зарим бараа бүтээгдэхүүний үнийг нэмэгдэн
За нөөц нь багасгад хүргэсэн байна. Тиймээс тус улсын эрх баригчид эмийн худалдааны тоо ширхэгт хязгаарлалт тогтоосон ийм арга хэмжээ авчаа. Армян улсад COVID-19 вирусны тархалтаас сэргийлэхийн тулд сургуулиудын хичээлийг эх 4-р сарын 14 хүртэл хаасан. Хичээл сургууль хаагдсантай холбогдуулан сурагчдад телевизийн суугаар хичээлийг сургалтыг алсын зайнаас олох хөтөлбөр хэрэгжүүлэхээр болсон байна. Номхон далайн бүсдэх 340 гарлаас бүрддэг Палау улс ч мөн адил сургуулиудаа хаагаад байна. Үүнээс гадна Америк нэгдсэн улсын томоохон автомашин үйлдвэрлэгч 3 компани энэ сарын сүүлд хүртэл үйлдвэрлэлээ зогсоосон байна. Үүнд General Motors, Ford, Fiat, Chrysler компани багтжээ. Мөн Америк нэгдсэн улс, Канада, Мексик дэх Ford компанийн үйлдвэрүүд энэ сарыг дуустал үйлдвэрлэлээ зогсоохоор болсон. Энэ хооронд Герман улс цар тахлын улмаас эдийн засагт учрах үр дагаврыг судалж эхэлсэн. Бундестагийн депутатууд Европын холбоонд хандан Орос улбаны улсын эсрэг авсан хориг арга хэмжээнүүдийг цуцлахыг шаардаж эхэлснэг ч мөн онцолж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас коронавирусны халдвараас сэргийлэх эмчилгээ болон вакциныг гаргаж авахын тулд олон улсын эрдэмтэн судлаачдын нэгдэн ажиллахыг уриалсан. Гэвч Индонез улсад гэхэл COVID-19 халдвар авсан засгийн газрын зарим гишүүд шинжилгээний хариуг олон нийтэд зарлахыг эсэргүүцсэн тухай мэдээлэлж ирж байна. Бүгд найрамдах Солонгос улсын эрх баригчид жижиг дунд болон хуваарай бизнес эрхлэгчдэд коронавирусны дэгдэлтээс болж санхүүгийн хямралд оруулахгүй тулд 39 тэрбум Америк долларын дэмжлэг үзүүлэхээр болсон байна. Энэ шийдвэрийг өнөөдөр болсон засгийн газрын эдийн засаг санхүүгийн тусгай зөвлөлийн хурлаас гаргасныг Yonhap News агентлаг мэдээллээ. 50 их найд вон буюу ойролцоогоор 39 тэрбум Америк долларыг манай улсын жижиг дунд болон хуваарай бизнес эрхлэгч үйлдвэрлэгчдийг коронавирусын дэгдэлтээс үүдэлтэй санхүүгийн алдагдал эдийн засгийн дампуурлаас аврахад зарцуулах болно. Жижиг дунд болон хуваарай бизнес эрхлэгчдэд зориулан хангалттай хэмжээний мөнгөн урсгал бий болгох чиглэлээр бүгд найрамдах Солонгос улсын засгийн газар Төв банк санхүүгийн байгууллагуудтай хамтрах болно. Дэлхийд дахинд COVID-19 халдварын тархалтаас болж эдийн засгийн хямрал нүүрлэх эрсдэл нэмэгдэж байгаа энэ үед цогц арга хэмжээ чухал юм а. Санхүүгийн дэмжлэгийн энэ багц төсөлд тусгаснаар жижиг бизнесийн дэмжлэгийг өргөжүүлэхэд 12 их найд вон зарцуулах юм байна. Энэ дагуу жижиг бизнес эрхлэгчид Өмнөд Солонгосын банк санхүүгийн бүх байгууллагаас жилийн 1.5% зээл авах боломжтой болох юм байна. Түүнчлэн Өмнөд Солонгосын засгийн газар 5.5 их найд воны зээлийн баталгаа гаргах хөтөлбөрийг хэрэгжүүлэх юм байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас цар тахал хэмээн зарласан шинэ төрлийн коронавирусны халдвараас болж хичээл сургуультай явж чадахгүй болсон оюутан сурагчдын тоо дэлхийд дахинд нэмэгцээр байна. Тодорхойлбол дэлхийн 119 орны засгийн газар COVID-19 халдварын дэгдэлтээс урьдчилан сэргийлэх зорилгоор ихтэйд сургууль болон коллеж ахлах дунд бага сургуулиудын хичээлийг хаах шийдвэр гаргаад байна. ЮНЕСКО буюу Нэгдсэн үндэсний байгууллагын боловсрол, шинжлэх ухаан, соёлын байгууллага мэдээллээр бол дэлхийн 107 орн сургуулиудаа улсын хэмжээнд бүрэн хаагаад байна. Ингэснээр 861.7 сая оюутан сурагч хичээл сургуульд явж чадхааргүй болоод байна. Харин 12 улсад сургуулиудыг бүс муч хотоор нь гих мэтчлэн хэсэгчлэн хаах шийдвэрийг гаргажээ. ЮНЕСКОгийн зүгээс олон сая хүүхдүүд ийхүү цар тахлаас болж танхимын сургалтанд хамрагдаж чадахгүй байгаад сэтгэл зовниж буга илэрхийлж байна. Мөн хичээл сургалт ийхүү тасалдаж байгаагаас үүдэх хор уршгийг нь аль болох бууруулах, боловсролыг олон хэлбэрээр үргэлжлүүлэн олгох, эмзэг бүлгийн хүүхэд залуусын хичээл сургалтыг тасалдуулахгүй байхад нь улс орнуудад шууд бус дэмжлэг үзүүлж ажиллаж байгаагаа мэдээлж байна. Азийн хөрөнгийн биржийн индекс буурсаар байгаа талаар мэдээлж байна. Хонконгийн хөрөнгийн биржийн үндсэн индекс бараг 4% унаад байна. Түүнчлэн Шанхай болон Шинжааны хөрөнгийн биржүүдийн индекс буурчээ. Хөрөнгө оруулагчид коронавирусны тархалтын улмаас эдийн засаг, санхүүгийн салбарт үүсэх үр дагаварт ихээхэн сэтгэл зовниж байгааг биржүүдийн индексийн доош чиглэсэн үзүүлэлтүүд баталж байна. Шанхайн хөрөнгийн биржийн индекс 339% буурсан бол Шинжааны уналт 2.1% хүрч унсан байна. Харин Хонконгийн хөрөнгийн биржийн индекс буурах чиглэлд арилжаалагдж байгаа юм.
Гэхдээ Америк нэгдсэн улсын эрх баригчдын эдийн засгийг дэмжих зорилготой шинэ цогц арга хэмжээ авахаа илэрхийлсэн мэдэгдэл Азийн биржүүдийн өчигдрийн арилжаанд богино хугацаанд эерэг үр дүн үзүүлж байсан. Гэхдээ арилжаа дуусгаад дэлхийн эдийн засгийн хэтийн төлөвийн талаарх таангууд илүү нөлөө үзүүлж байсныг онцолж байна. Эх 7 хоногт Америк нэгдсэн улсад Нью-Йоркийн хөрөнгийн бирж цахим хэлбэрт бүрэн шилжин шинэ төрлийн коронавирусны тархалтаас урьдчилан сэргийлэхийн тулд түүхэнд анх удаа үнэт цасны худалдааг зогсоолгүй ийхүү цахимд шилжүүлж арилжааны танхимуудыг хаахаар болсон байна. Ингэснээр хөрөнгийн зах зээлийн арилжаа ердийн шигэ хэвээр ажиллах болно гэж мэдээлсэн юм. Зөвзөгчдөд олон улсад өрнөсөн үйл явдлын талаарх мэдээллээс хүргэлээ. За баярлалаа Алтангирлээ. Одоо үзэгчдийн анхаарлыг цаг агарын дэлгэрэнгүй мэдээлэлд хандуулж байна. Өнөөдөр нутгийн хойд хэсгээр 20-21-нд баруун аймагуудын нутгийн өмнөд хэсгээр, говийн аймагуудын нутгийн баруун хэсгээр хур тундас орно. Өнөөдөр нутгийн хойд хэсгээр бага зэрэг хүйтэрч, салхи зарим газраар маргааш нутгийн зүүн хэсгээр секундэд 13-аас 15 м хүрч шороон шуурга шуурна гэж Улс цаг үр орчны шинжилгээний газраас мэдээлж байна. Одоо дэлгэрэнгүй цаг агарын мэдээлэл хүлээн авцгаана. Үлгийн шөндөө 7 градус хүйтэн өдөртөө 7 градус дулаан байна. Улаангомдоо шөндөө 16 градус хүйтэн өдөртөө 5 градус хүйтэн байна. Ховдод шөндөө 5 градус хүйтэн өдөртөө 9 градус дулаан. Актайд шөндөө 6 градус хүйтэн өдөртөө 3 градус дулаан. Улаастайд шөндөө 11 градус хүйтэн өдөртөө 2 градус дулаан байна. Тосон сэнгэлд шөндөө 18 градус хүйтэн өдөртөө 5 градус хүйтэн байна. Оёонгорд шөндөө 4 градус хүйтэн өдөртөө 7 градус дулаан. Мөрөнд шөндөө 8 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Хатад шөндөө 14 градус хүйтэн өдөртөө 1 градус дулаан байна. Цэцэрлэгт шөндөө 5 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Хар хоринд шөндөө 5 градус хүйтэн өдөртөө 6 градус дулаан. Арвайхэр шөндөө 3 градус хүйтэн өдөртөө 6 градус дулаан. Буулганд шөндөө 11 градус хүйтэн өдөртөө 4 градус дулаан байна. Дарханд шөндөө 6 градус хүйтэн өдөртөө 7 градус дулаан. Эрдэнэтэд шөндөө 8 градус хүйтэн өдөртөө 4 градус дулаан. Чорчондоо 8 градус хүйтэн өдөртөө 4 градус дулаан байна. Сүхбаатарт шөндөө 6 градус хүйтэн өдөртөө 6 градус дулаан. Зүүн хараад шөндөө 9 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Зүүн модод шөндөө 10 градус хүйтэн өдөртөө 1 градус орчим байна. Багнуурт шөндөө 13 градус хүйтэн өдөртөө 2 градус дулаан. Чингист шөндөө 11 градус хүйтэн өдөртөө 4 градус дулаан. Барууртад шөндөө 6 градус хүйтэн өдөртөө 4 градус дулаан. Чойсонд шөндөө 7 градус хүйтэн өдөртөө 4 градус дулаан байна. Мандалговд шөндөө 6 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Далан задгадад шөндөө 3 градус дулаан өдөртөө 12 градус дулаан. Хамбогдод шөндөө 4 градус дулаан өдөртөө 13 градус дулаан. Сайн шандад шөндөө 6 градус хүйтэн өдөртөө 9 градус дулаан байна. Замиудад шөндөө 4 градус хүйтэн өдөртөө 9 градус дулаан. Нийслэл Улаанбаатар хотод шөндөө 8 градус хүйтэн өдөртөө үүд багс нь 3 градус дулаан байна. Үзэгчдээ бид та бүхэнд цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаарыг үзүүллээ. Манай хөтөлбөртэй хамтдаа байсан үзэгчид та бүхэнд баярлалаа. Сайхан амарцгаарай.